Олон хүмүүс Библийн еврей хэл сурах хүсэлтэй байдаг боловч суралцаад хэтэрхий хүнд хэцүү мэд санагддаг тул цааш үргэлжлүүлэн суралцахаас бууж өгдөг. Харин ахиц гарсан цөөн хідэн сурагчаас сурч мэдсэн зүйлээ мартахгүй хадгалж үлдэг. Түүнийг бодит амьдрал дээр ашиглах зэрэг хүндрэлтэй зүйл сулгардаг. Тэгвэл асуудал нь энэ юм. Дэлхий дээр хүн амын дийлэнхэн шинэ хэл сурахдаа сурах бичиг эсвэл олон янзын дүрм цээжлэх аргаар зааварлагдаагүй юм. Харин хэл сурах олон аргуудын шилтгэн сонсох болон ярих. Эхлээд бид хэрхэн гарамгаа эзэмшдэг вэ? Яг үүнтэй адил замаар аливаа хэлийг чадамгаа суралцах боломжтой юм. Бодоод үзтээ, аав ээж таныг бав байхад үсэг эсвэл дүрм зааж өгөөгүй л байх. Тэд зүгээр л чамтай шууд л ярьж, чи тэднийг сонсож, дараа нь ойлгож, баг багаар ярьж эхэлдэг. Үүний дараа үсгээ өсгөд бэлэн болдог. Бидний үнгүй видео хичээлүүд маань яг дээрх аргууд буюу бодит амьдрал дээр тулгуурлах аргаар явагдана. Хичээлийг хэр олон удаа үзэн төдий чинээ тус хэлийг ойлгох, ойлголт нэмэгдэх болно. Энэхүү практикал аргаар хэлийг эзэмших үйл явц нь маш сонирхолтой, мөн үнэхээр үр дүнтэй. Та видео хичээлийг байнга үзснээр урт хугацааны ой сонирмжинд тань орж, Библийн еврей хэлний үг дүрмийг илүү сайн сурахад туслах ба эцэст нь уншиж сурсан байх болно. Бидний энэхүү үнгүй хичээлүүд нь Библийн орчуулагч, Библийн еврей хэлийг судалж буй дэлхийн өнцөг бүлэн бүрдэг сүм чуулган болон ариун бичээсийг ойлгох ойлголтоо улам гүнзгий болгох хүсэлтэй хүмүүс туслах зорилготой билээ. Хичээлүүд англи эсвэл бусад хэлээр явагдахгүй, зөвхөн еврей хэлээр явагдах тул тус хэлийг сурах хүсэлтэй бүх хүмүүс нээлттэй. Еврей хэлийг зүгээр нэг дүрм үзээд шинэ үгийн жагсаалтыг цээжлэхийн оронд илүү бодит байдлаар амьдралд ойрхон аргаар суралцах нь бидний зорилго билээ. Мөн танд намын шаардлагач гэж байхгүй. Ихэн явцад суралцах баримжаа тань алдагдуулах бүү байхаарэ. Энэ бол ингийн л үзэгдэл. Заримдаа буцаад хүүхэд үедээ оцсон мэд болж ярьж байгаа зүйлсийг эхнээс нь тааж ойлгох хэрэг гарна. Гэхдээ энэ бидний сурах аргын нэг юм шүү. Зүгээр л хичээлээ хөгжилтэй байдлаар үзээрэй. Хэрвээ та видео хичээлээ ахин дахин шантрахгүй үзвэл үйлбэрийн бүтэц завьяа нь тань дотн болж удалгүй таны тархины нэг хэсэг болсон байх болно. Хичээлээ үргэлжлүүлэн суралцах тусам тухайн хэлийг зүгээр суралцахын оронд илүү бодит амьдрал дээр суралцах аж холбогдлыг олж мэдэх болно. Та цөөн хитгэн видео хичээлийг үзэхэд хичнээн олон зүйл сурч авснаа мэдээд гайхах байх. Гэвч чи нүгэ эхнээс нь нэг л цээжлээд явж чадахгүй байвал бүү санаа зовоорой. Үргэлжлүүлэн хичээлээ үзээрэй. Та хичээлээ эхнээс нь дэс дараатай үзэх болгонд шин сурсан үгсээ байнга сонсож байх тул эхлээд шинэ үг зээжлэх гэж бүү яараарэ. Харин тайлбар хэсэгт видео хичээлүүдийг жагсаасан байгаа тул яг тэр дэс дараатай хичээлээ үзээд яваарэ. Одоо та юу хүлээн бэ? Бидний сувгийг subscribe дарж, Библийн еврей хэлээ сурч эхлээрэй. Та өөрийн найз нөхөд болон еврей хэлийг сонирхон судалж буй аль ч орны найздаа энэ хүн үнгүй хичээлийг шеэр хийж бидэнд тус болоорэ. Мөн Бурхны үгийн баяр баясгалан үзэгсэлд их хэлээр нь мэдрүүлэхэд туслах олон өнгөө видео хит бичлэгийг үргэлжлүүлэн хийхин төлөө залбирч өгөөрэй. Шалом!